гэж гардаг. За эхнийхэн болохоор одоо нэг үстний их сан одоо нэг энерги нэг үстний их сан генерацийн бүхэн. За удаахан болохоор одоо хүч чадлын одоо бэлэг хүч чадлын бэлэг одоо чанарт одоо очиргоор бүрхэн. Бацад цаатыг одоо арилгагч одоо очиргоор бүрхэн мөн одоо бэлэг бэлгүүний одоо мөн чанар болсон одоо манчаа бүрхэн хэрэгтэй одоо энэ гурван бүрхэн байна. Тэгэхээр энэ бүрхэн энэ гурван бүрхэндаа бүхэн одоо бас ерөө тавьж одоо хоолн чанарын одоо анхад одоо аль ч амбал шийдтэй нэ хайр цайрхоо гэмээ одоо ингэж тайлбараарай. Ачаа. Аа ойлгосноо. Яа, хэрэг гамаг ашиглах юм бэ? За ингэ хорон. Тэгэхээр цаг тунгаар гэдэг нь ингэ цаг тунгаар гэдэг хамстан гэж байгаа яа гэж.